Захирмын хүнд үзэгчтэй монголчуудаа Монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчтэй сумдаа сайхан амьдрын нэвтрүүлгээ Төв аймгийн Баянзогт сумаас бэлтгэ өргөж байгаа. За бид бүхэн Баянзогт сумаас зүүн хойшоо 18 орчим километрт одоо нэгэн сайхан айлд ирлээ. За хан хөхийн оргил гээд компаниг үүсгэн байгуулад одоо газар тариалангийн чиглэлээр сайхан үйл ажиллагаа явуулж байгаа. Ийм сайхан одоо гэр бүл байдгийн байна. За миний дэрэд Эрдэнэ ах за түүний гэр бүлийн хүн Дорж Пагам гээд ийм сайхан хүмүүстэй уулзж байна. За тэгээ өөрсдөө танилцуулаарай тийм ээ. Хэдэн оноос хойш одоо энэ сайхан сум орнотогта ажиллаж амьдарч байгаа вэ? Одоо энэ жил бол Атар газар эзэмсэний 60 жилийн ой тохиож байна. Одоо миний сонсоноор та хоёр маань энэ газар тариалангийн салбарт тийм ээ. Он удаан жил одоо ажиллаж амьдарч байгаа ийм сайхан хүмүүс байна. За би 1953 онд Төв аймгийн Баянзогт сумын алгын үзүүр гэдэг газар төрсөн хөө. За тэгээд 1961 онд Атар газрыг эзэмших энэ их хөдөлгөөнөөр нэж Монгол орны өнцөг болон бүрээс олон сайхан залуус гэр бүлээрээ найз нөхдөөрөө энэ Атарыг тосгоны үүсгэн байгуулах энэ хэлган найгсан энэ уудам талыг эзэмшиж эх орондоо үр төрэ эрүүл хүнсээр хангахын төлөө энэ анхны шангаан татаж анхныхаа майхан гэр майхандаа ажиллаж хөдөлмөрлөж ингэж тал талаасаа цуглуулж байсан тэр үед манай 59 онд Лүнгээс наашаа нүгэд энэ аргал гэдэг газар одоо байж байгаа нь мала нийгэмчлүүлээд нийгэмчлэл хөдөлгөөнд одоо мала нийгэмчлээд тэгээд ерөөсөн Атрын энэ аж ахуйд 61 онд ирээд одоо анхны шавын тавилцаж анхных нь наагнт анхных нь малчин манай ээж маань колонкийн ажилчнаар ирээд би 10-аад настай хүүхэд одоо малын бэлчээрээс энэ газар тариалангийн үүсэд энэ сайхан залуусчуудыг хараад сэтгэл хөдлөж би ер нь ийм л болох юмсан гэж бодогдсон. Тэгээд 70 онд одоо трактор компаний төр хүрс суман дээр яагаад одоо улсын 5 удаагийн авраг компанич очир гэдэг хүний шавар одоо трактор компанич болоод тэгээд 71 онд ардын зэргийн дээр явж баруун хязгаарт 3 жил зэргийн алба хааж ирэл тэгэл ерөөсөн газар тариалангийн үүсэд бүх үеийн зориулаад сэтгэл зүрхэн зориулаад 48 жил завсаргүй энэ газар тариалангийнхаа үүс зүтгэж байгаа байна. За ихчмэн бас өөрийгөө танилцуулаарай тийм ээ. Бас аль нутгийн хүн бэ? Би бол бас л энэ Төв аймгийн Баянзогт суман төрсэн. А миний эцэг эх бол Өвөр хангай аймгийн Шанх сумын гаралтай улсууд. Тэгээд 48 онд энэ Баянзогт суманд шилжиж ирэл. Тэгээд томчууд нь өөр хангадаа бид нар бол энд ирж гарсан. Энэ Баянзогт суманда төрсэн. Баянзогт сумын дөхөм гэдэг газар гарсан, төрсөн. Тэгээд төрснөөсөө хаулаад ерөөсөө энэ нутагтаа байна. Тэгээд 77 оноос ажлын гараагаа эхэлсэн. Би ерөөсөө уласаа нягтлан бодох мэрэгчлээ, нягтлан бодох хүн. Тэгээд ер нь бол санги юу тооцооны л гол нягтлан бодох голцоо хийжсэн. За тэгээ яг хуу татвар юм бай зөгч засаг даргын орлогч ингээл нягтлан ийм л ажлууд хийсээр хагаад 2012 онд тэтгэлтэ гараад тэгээд энд одоо гол үйл ажиллагаа явуулж байгаагаараа төвөөсөө наашаа ирж энд ил сууршаад энэ гун гэдэг нэгдүгээр баг дээр ирж ажлынхаа энд гараа нэрэл тэгээд энэ хэдэн үр хөөгтүүд газар тариалангаа голж үйлдвэрлэл явуулж байгаа хөөгтүүд байна. Дахиад хэдэн уусууд байж байгаа манай цэрочр гээд манай гол бас нэг үйлдвэрлэл явуулдаг хүн байна. Ингээл ер нь бол тэгэл
эрмэг дэрвэхээр л бүх ажлаа л өөртөө гол нь амжуулж идэг. Аа. За тэгэл ер нь л тэрийг хийхт чинь ер нь юм юм л хийштэй. Тэгэндээ. Тий. Аа. Танаа одоо сайхан хамт олон хичнээн гага эргэлтийн талбай дээр үйл ажиллагаа явуулж байна. Эргэлтлэн одоо ямар тариа урмал тарьж байна? Эргэлтийн 700 гаруй гага зэрэгтэй байгаа. За тэгэд ер нь гололж улаан бодо тарьдаг. Аа. Яг хоо жоохон тосны урмал тарина арабс. Аа тэгээд дээр нь одоо миний гол хийдэг юм одоо энэ юунаас гадна бас төмс хүнсний нөгөө төмсийг яг хоо эднэр гол нь техникээр яхаан тэгэл га юу нөгөө нэг хүнсний ногоонуудыг бол би холцол тарина да. Гард тарина. Чирн олон да. Тэгээд жоохон өгөр зэбэм дөр сангын байцаа ингээл миний ногоонууд чинь тарьж хэдин өрхийнхөө ерэнлэр зүрийнхаа улсуудыг бүгд нь хүнсний ногоогоор хангажтэй. Аа. Тийм ажилтай байдаг. Энэ Төв аймгийн одоо хойд сумдууд бол ялангуяа энэ газар тариалантай холбогдлолтой одоо хатар газартай холбогдлолтой сайхан одоо сумдууд байдгийн байна. Ялангуяа энэ одоо Баянцогт сум байна л бас хуучин том сангийн айчгуу байсан тийм ээ. Энэ одоо яг юу гэдэг нэртэй сангийн айчгуу байв. Ямар сайхан одоо хөдөлмөрийн алдар гавьяатангууд бас энэ сангийн айчгуус төрөн гарсан байдгийн тийм ээ. Тэр сайхан дурсамж авах болсон шээ. Та нарыг одоо тэр хуучин сангийн айчгууд байхад хичнээн га эргэлтийн талбай дээр бас хичнээн баригад хэрхэн яаж ажилладаг байсан юм бэ? За 1961 онд одоо энэ Баянцогтын сангийн айчгуу гэж байгуулагдаад за тэгээд 27 мянган газрыг эргэлтэнд оруулж эзэмшиж тэн дээр чинь улаан буудай наа тэгээ малын тижэл ер нь дийлэнх нь улаан буудай тариаллаж улс их орондоо одоо ургацсан яар бол олон удаа ургацсан авраг болсон хамт олон болж байла. Одоо олон удаа ургацсараа улстай тэргүүлжсэн энэ сайхан том сангийн айчхан нэг манай Баянцогтын хөдөлмөрийн хамт олон байла. За тэгээд эндээс чинь сайлын механикцсан одоо 3 сайхан ферм байгуулагдсан. Одоо Оросын Симментал үйлдвэрийн энэ одоо сүүний сүү механик чиглэлийн үхрийг үржүүлдэг. А тэндээс чинь бол одоо хөдөлмөрийн хамт олноо сайлчтаас чинь хөдөлмөрийн Баатар Оюун Наран Цэцэг а тэгэл Сум аймгийн Алдарт олон сайлчд төрөн гарч байла. А газар тариалангаас ч олон алдартан гавьяатнууд төрж байла. Манай 80 гой гэж одоо Монголын газар тариал нэр алдраа суретуулсан одоо СКА гурван компаниг ямар ч их засваргүйгээр 21 жил ажиллуулж одоо Орос Телмас зуудаас 1980 онд одоо Нива компани нэг одоо Монголын алдарт компани чин 80-тад дурсахуу гэсэн тийм дурсахлын компани хүртэл тэр үйлдвэрээсээ ирж илээ шүү дээ 85 байна. За тэгэл манай гавьяат механик ус сүрэн хорлогоо за тэгэл олон улсын авраг компани чин төрөн гарч байла. Манай сон цэрэнгүй дамтны очир дармын бодионон за тэгэл манай энэ багийг удирдж байсан сүрэн хорлоо гавьяат гэл ер нь олон алдарт гавьяатнуудтай төрж гарсан ийм сайхан үлгийн нутга. Ийм төвхтэй ажих үдэ. Одоо нэг хэсэг бол одоо нийгэм солигцны дараа бол бас бүхэл салбар тийм ээ. Ерхийдөө бас нөгөө нийгмийн буруу хувьчлал явагдсанаас болсон ч юм уу их уналтанд орсон л та тийм ээ. Нөгөө нэг авсан сайхан тэр үйлдвэр заваад одоо юу гэдгийг сангийн айчхуу энэ сайхан пермүүдийг бол ер нь их сайхан үйл ажиллагааг нь авч явахаас илүү өрн таран хийж ер нь их сүтгсэндээ тийм ээ. Тэр цагаас хойш бол ер нь бол хүмүүс бол ян зүрээр л амьдрлаа шүү дээ. Зарим нь ч одоо хот хүрээ явлаа, зарим нь ч одоо ганцаг уурж 8-аад хүртэл явсан тийм ээ. Ян зүрийг л одоо цаг үеийг тууллаа шүү дээ. Та хэдмэн болохоор яг энэ сум орн утгатай ийш тийшээ явуулдгуул энэ газар тариалантайгаар л одоо бас амьдралаа холбсон хэвээр байсан юм. За тийм ер нь тэгээд
нийгэм солигдно гэдэг урд нийгмийн асар их бүтээсэн зүйлийг устгадаг маш их эмгэнэлт түүх болдгийн байна гэдгийг л одоо бид нүдээрээ харлаа да. Монголын газар тарайлан энэ өөрчлөсөн, энэ Монгол орныг өөрчлөсөн, энэ сайхан тосгон суурин байгуулсан атрын энэ олон аж ахуйнууд одоо маш их эмгэнэлтээр одоо үйл ажиллагаа нам зогслоо. За тэрэг техник нь одоо иш тийша төмөрт ачигдлаа. Тэгээ энэ олон сайхан хөдөлмөрийн хамт олон ёстой үүрээ хэлтүүлсэн шургуулч хайчхаа мэдхгүй тарж батрлаа. Зарим нь 8 амд явлаа, зарим нь мал дээр гарлаа. Тэгэл ер нь амьдрах нөхцөлөө өөрснөө сонгох гэж их олон жил их бүтэллээ. Тэглээ лээ. Тэгээ энэ өмч хэвчлэгээ чим ер нь маш их огцом явагдаж их буруу юм байна. Өмч хэвчлэг тэр аачмаар явуулна гэдэг л их зөв байсан юм уу та гэж бодож байлаа. Тэгээ огцом явагдана гэдэг л ерөөс их хортой. Одоо энэ хөдөлмөрийн хамт олон хайчхаж мэдхгүй ингээд бодос ийм хэцүү байдалд орж байлаа. Тэгээ ер нь Монголын газар тарайлан ер нь уналтанд ороод баг эцсийнхээ уналтанд орсон доо. Тэгээд ер нь төр засаг сүүлийн үед бас анхаарч энэ атрын 3 дугаар аян гэдгийг байгуулагдлаа. Тэгэл энэ тарайлан дэмж иргэд сэргэж дээ тийм ээ. Иргэд сэргэлээ. Тэгээ ер нь Монгол хүн гэдэг чинь Монголынхаа хөрс шорон дээр одоо горил хүнснийхээ бүтээн түүнийг тарьж амьдрах нь зөв юм байна гэдгийг ойлгож ах шиг байна да. Маш ойлгож байна. Тэгээд ер нь газар тарайлан сайхан сэргэж байна. Улсаас ч их анхаарч байна. Тэгээд ер нь манай сумын хувьд бол бас энэ газар тарайлан дэлгэхтэй одоо бас хөдөлмөрийн хамт олон сайхан залуучуудын одоо атарчдын үр удам одоо ерөөс энэ газар тарайлан нутгийнхан газар тарайлангийн төлөө сэтгэлтэй сайхан хамт олон бас буй болж байна. Тэгээ сүүлийн үед сайхан ургацсаач, сайхан авж байна, хөрс боловсруултаа сайхан хийж байна. Ер нь сүүлийн үеийн сайхан хүчрэхэг техникүүд жорж байна. Оросынхон техникч одоо бас боловсруулалт сайхан ашиглаж байна. Ийм үйл ажиллагаа явагдж байна да манай суманд. Манай сангийн аж ахуй 61 онд байгуулагдаа. Тэгээд 91 онд манай сангийн аж ахуй дарга байсан гişigdлаа гэж залуу байсан. Тэр юунд Америкт очиж дуршлуу судлаад өмч хөвчлийн талаар сурсан судалж ирээд усын өмч хөвчлийн хороонд очив. Тэгээ ер нь бол төвчин сүулдэ тэгж очив байна. Эхлээд тэгэж ирээд тэгээ 91 онд манай сангийн аж ахуй нэг сангийн аж ахуй байхад чи нэг 42 аж ахуй нэгж болж задарсан задарсан. Ер нь бол тэгээд 91 он тэгж манай юунд дуршилтаар бусад аж ахуй нэгжүүд бусад сангийн аж ахуйнууд задраагүй байхад манай сангийн аж ахуй анх их хил дуршилтаар тэгж задарч ирсэн. А тэгтээ бол манай сангийн аж ахуйн тэгж задрах бас чи хайштал өмч авчил явагдаж ингэж задрах л байсан юм чинь бас тэр хүний хийж байгаа ажил бол бас тийм буруу ажил болоогүй. Ер нь бол өмч хөрөнгөө орон нутгийнхаа хүмүүст яг жигд ингэж хуваарлсан. Жигд хуваарлаад эхэлсэн. Ер нь бол эхлэх нь. Аа тэгээд тэр олон жижиг аж ахуйнууд нь яг бас дуршлаг муутай усуд их гарсан л да яг хуучин сэлийн хөөр тэр би чадна гэж авсан шүү дээ. Хуучин сангийн аж ахуй байж байхдаа ингээ бид нар чи өмнө нь би ч бас нэг санхүүгийн ажилтан байсан чи ингээд аж ахуй нэг юмнууд ингээ салаагаараа юм тооцоотой аж ахуй лимит хөтлөөд ингээд аж ахуй нэг юмнууд тооцоотой ажилцгаасан байхгүй юу? Тэгээд тэр салаанууд чи ер нь голцоо ингээд тарсан байхгүй юу? Яг тэргээр аж ахуй нэгж болоод салаад гарцгаасыг чиглэл чиглэлээрээ тийм ээ? Тий, яг үр дарааных нь үр дараа төмөс хүнсний ногоогаа терм гэхэд 3 берм гэхэд чинь 3-аа 1-1 аж ахуй болоод дахиад тэр үр дарааны чинь нэлээ олон аж ахуй за хэдэн аж ахуй жилээд 10-аад аж ахуй гараал дээр нь төмөсний 2 аж ахуй тэгэл барилгын 2 аж ахуй гэл ер нь нэлээ бол хадлангийн л гэхэд 2 аж ахуй ингээд 40-ийн 41 аж ахуй болж салсан байхгүй юу. Тэгээд тэндээс
ер нь тэр ажхой гэж одоо яг олон янзын хүн олон янзаар өдөртөж авч явж штэ тэгэхээр зарим нэг нь бол яг тэрийгээ ингээл уналтын үед ч гэсэн нэг юм дүүжгэнсээр байгаа л тэгэл өдөө хүртэл аваад явж л байгаа одоо жишээлбэл манай энэ сүр хорлогоо чинь говьдмийнхэн уч сүр хорлогоо чинь бас нэг аж ахуйтайгаа гун гэдэг аж ахуйтай гарч ирсэн одоо ч гэсэн үр хүүхдүүд нь залгамжлал тэр гун аж ахуйгаа аваад хөтлөөл явж л байна тэг чинь тий тээ одоо төвшин заяагаа тэдний хүргэн байгаа ган чимэг өөрийнх нь хөт байгаа тэгэл гам бат нь байна тэр Гамбаатар гээд ингээд бүгдээр аав нь хүүхдүүдтэй сүлдээ хуваарлаад өгөө тэгэл тэдний чинь үр ээж үр хүүхдүүд нь газар тариалангаа ингээд үргэлжлүүлээд аваа явж байгаа байхгүй юу сайхан сайхан ингээд үргэлжлүүлээд ягаад явж байгаа усууд бол зөндөл байна л да а тэгээд тэр олон аж ахуй салаад гахад олон хүмүүс чинь олон янз үжиж байгаа а тэгээд зарим нэг нь бол ер нь тэр дороодаа л нөгөө тхийг авч явж чадахгүй байлаа тэгээл одоо өрн тар хийгээл нөгөө нэг өрн тар хийгээл нөгөө олон сайхан Оросын л голцоо техникүүд байсан шүү дээ тэ техникүүдийн чинь одоо ёро одоо гятад руу голцоо төмрийн үнд аяйл төмөрт очиулаад ингээл өрн тар хийхээл тэгээл байшин барилга зарим нь буулгаал ер нь нэг хэсэгтээ тиймэрхүү байдалд болсон зарим нь болж яг өргөжүүлэл ингээд хөгжүүлэл явж л байгаа тэрний нэг яг эрдэнэ нэг ажхой нэг жиг аваад гарч исэн тэгээд тэрийг бас өргөжүүлэл үдийн хүртэл явж ян тухай үед бол манай хүүхдүүдээс бас яг ажил дээр гарч байгаагүй байсан тэгээд сүулдэ хүүхдүүдтэй энтер ч гэсэн үйл ажиллагаа явуулж ингээл голно. Одоо бид хоёрын гол хийгээд ах чи юу баах вэ? Тэгэл энэ хэд хүүхдүүд тэгэл сайн хэд ажилчтайгаа ингээл газар тариалангийнхаа ажлуудыг ер нь л тэр чигээр нь үргэлжлүүлэл явж яах нь гэсэн. А дээр нь яг хүнс төмс хүнсний ногоо тариалж яах газар үл тарианаас гадна. А тэгээ дээр нь хэд өхөр малаа сагаад үнэг сагаад сүүгээ одоо байн чандамт чи 27 км газар сүүгээ авчид тушааж байна. Одоо тэгээд яг бас энд ингээ үйл ажиллагаа явуулаад байгаагийн хэд бас юугүйл байх юм. Одоо жишээлбэл өөрийн гараар хамаг юм а бүтээгээд ихэнх юм а одоо жишээлбэл ингээл явах чинь мах одоо цагаайтай ингээл чатарны шүүс тий ногоо чатаргана ингээд бүтэн жилээр нь эргэлээлээ тий одоо дахиад намар ингээ хураатал хэргэлж лээ штэ тий а ингээл бас юм хийгээд өөрөө үйлдэлээд байна гэдэг чинь бидний одоо амжиргааны өгтөг бол их хамт тусаж байгаа шүү дээ. Ийм байдлаар бид нар бол бас үйл ажиллагаагаа тэгэхээр бас нэг нутаг орондоо ингээд өөрөө юм үйлдвэрлээд байна гэдэг чинь бас ч болцооны гайгүй сайхан амьдраад ирж болж л байгаа. Тэгээ бас энэ залуучууд юу нэ бид өөрөө яхад бол энэ сайхан Монголын хөрс жоронд төмс хүнсний ногоогоо өрснөө ингээ тариад ургуулад за тэр үр тариа мариач бас хэцүү штэ тэгэл нилээ их зардал гарч яа тэгэн их авдаг цагтаа авна алдах цагтаа алдна тэгэхэр эрсдэл ихтэй учраас хүн болгон үр тариа тариад байна гэдэг ч бол юу ах вэ тэ төмс хүнсний ногооч нь бол тэгж алдаад байхгүй штэ ямар ч л гэсэн нэг жоохон газар чинь өрснөө услаад одоо голын дэргэд ч бай Хотгийн дэргэдчүүд юм уу? Хотгийн дэргэдч гэсэн жоохон юм хараад байгаа. Ямар ч л гэсэн өөрснийхөө хэрэгцээгээр тогтохгүй ойр хавийнхаа хүмүүсийн хэрэгцээг яаж юм бол одоо тодорхой хэмжээний тодорхой хэмжээний юм чинь борлуулаад энэ бас орлого олоод ингээд байж байгаа жишээтэй шүү дээ. Тэгээд бас за үр тариага мэдээж сайхан ургаад унуул чинь газар тариалангаас аюул ээл орчихно. Дээр нь төмс хүнсний ногоогоо бас төмсийг бол мэдээж хэрэглэхээсээ гадна бас ихэнхийн борлуулчих нь шүү дээ тийм тийм энэ сүүлийн за миний ойлгож байгаагаар 2008 оноос ухаад энэ Атрийн 3 дугаар аян гээл одоо төр засгийн зүгээс ч нэлээд сайхан дэмжлэг үзүүлдэг боллоо угаасаа нэг хэсэг одоо тийм хүн болгон өөр өөрсдийнхөө боломжоор ингээл газар тариалангаа өөдөн татгаал яваад байдаг үн дээр бол энэ Ялангуй Улаанбуудаа одоо гурил гэдэг бол улсын стратегийн гол одоо хүнсний бүтээгдэхүүн учраас төр засгч анхаарлаа хандуулж эхэлсэн байна. Тэгээд
2008 оноос ерөөхдөө 3 дараа ин хэлсэн байгаа да тий. Тэр үеэс л баг. Тэгээд энэ бас тариалын эрхлэлтийг дэмжих сан гэдэг сайхан сан байх шиг байна. Энэ тариалын эрхэлж байгаа хүмүүстээ одоо зээл тусламж тийм ээ одоо нийлүүлэх ийм сайхан одоо үйл ажиллагаа явагдсан юм шиг шүү дээ. Энэ юу нь төр засгийн оролцоо бас энэ газар тариалын салбарт хэр одоо хувь нэмэр оруулж байна? За төр засгийн зүгээс бол энэ газар тариалын хөгжүүлэх натрын 3 дугаар аян эхлүүлсэн. Энэ бол маш зүг зүйтэй асуудал болсон. За тэгээд энэ тариалын эхлэлтийг дэмжих сан гэдэг бол маш их өгөөжтэй. Одоо тариалчдыг бол одоо бас эдийн засгийн талаар маш их дэмжлэг үзүүлж байгаа. Зээл одоо үрийн зээлийг бол одоо тодорхой хувьтай жишээлбэл 50%, 40%, 30%-аар нь одоо ингэж үр бордоо юм чинь үржил нийлүүлдэг. А тэгээ ургацаас намрынхаа ургацаас одоо юугаа тооцоогоо нийлж төлбөрөө хийдэг. Энэ бол тариалчд маш их өгөөжтэй юм сайн юм байнамаа. Энэ сан бол маш их бид нарт бол маш их ашиг тусаа өгч байгаа юм сайн юм байнамаа. Тэлгүй яах вэ? Тэгээ манай чинь бас энэ нөгөө хөрөнгө оруулалт одоо жишээлбэл манайх одоо компани гэхэд Оросын Виктор 410 гэдэг компаниг бас тариалан дэмжигээ дамжуулаад ингээд авж байгаа байхгүй юу? Ингээд авахад одоо бид нэр 5 жилийн хугацаатайгаар энийг хуваагаад төлж байгаа. Хүү ямар байх вэ? Гайгүй юу? Хүү хугацаанд хүүтэй л дээ. А тодорхой юм чи хүү явах бах тий? Хугацаанд ч гэсэн хүүтэй. Ер нь бол жоохон хүүтэй. А гэлээ гэхдээ бид нэр чи ямар жилдээ тэр 300 сая төгрөгийг чинь шууд төлчих чадахгүй шүү дээ. Тийм учраас ингээд 5 жил хуваагаад төлнө гэдэг чинь бас бид нэлт чинь их техникээ шинжлэх тийм ээ хөрөнгө оруулалт хийж авах чинь бас их дэмжлэг болж байгаа байхгүй. Тэгээ одоо манай 2-р жил одоо энэ жил 3-р жилдээ төлөх гэж байгаа. Тэгээд тийм байх. Болгоод байна тийм ээ. Ингээд жилдээ ноогдох хэмжээгээ бол жилд нь төлөөд болгоод байгаа байхгүй. Та чи одоо урд нь бол дандаа л Оросын техниктэй үздэг байлаа шүү дээ. Одоо энэ юу лээ? Белрос тракторч байдаг юм уу? Нева компанич гэдэг юм уу те? Одоо эдгээр зүйлс мэн эн тэнд явж байхад одоо хүртэл ашигласаар л байна шүү дээ. Танаа бас хашаанд ороод ирлээ. Хөөсний тракторууд мэрсэр харагдаж байна те. Эдгэрийн засвар үйлчлэгийг бас хэрхэн хангаж байна? Манайхан ч яах вэ те? Тэгээ нэг токрийн машин л байл бүгдийн зороол орлуулаад хийдгээс байна шүү дээ. Тийм. Ер нь тэгээд Монголын механик гэж уулцдагчдгэд бол Оросынхаа техникийн дасцсан. Одоо тэгээд Yuren техник сэтгэлгээ гэдэг бол монгол хүн их агуу юм. Техник одоо Оросынхаа энэ сайхан техникийг одоо өөдөнд татах засвар үйлчлэгийг нь хийх. Yuren хэдэн настай техникүүд байна? Яваалах юм тий. Одоо манай энэ хоёр компани гэхдээ одоо бараг 30 гаруй жил болж байна да. Тэгэл яваа тий. Явж жил байна. Одоо yuren Сэлбэг запасан ч гэсэн бас илбэг олдсон сайтай юм даа. Тэгээд энийг монгол хүн чинь монголын олон тариалчтай ашиглаж байна да. Монголын тариалч чинь гарцсан юм чинь нөгөө тэгэхээр засвар үйлчилгээ хийгээл тэгэл үйл ажиллагаагаа явуулаад сүүлийн энэ сайхан боловсронгуй болцсон хүчрэхэг техникүүд ч орж ирж байгаа юм. Тэгэл ер нь жоохон үнэтэй л болохоос. Тэгэл эдийн засгийн хувьд жоохон ургац авч ийж лээ. Төлөвөрөө хийх техникийн шинжилгээс өөр аргагүйсэн. Гэхдээ бол хуучин техникээ бас их сайхан тордож бас үйл ажиллагаанд их хэрэгжилж байна. Болж байна. За баярлалаа. Тэгээ хідүүлээ ингээ яриад байвал яриад байна. Бас юм хугацаатай одоо нэвтрүүлэг маань бас өндөрлж байна. Тэгэхээр та хоёртай сайхан боломж бол энэ завшиныг ашиглан Цэгэрд гэлгсээр 21 аймаг 330 суман цуугаа энэ сайхан баян цогтын сангийн айлчууд ажиллаж байсан үе үеийн анд найс нөхдөдөө мөн нутгийн зон олонд ахトゥ төрөл төрөстө энэ нэвтрүүлэг гарах өдрийн чин сэтгэлийн мэнчлэг мөн одоо 60 жилийнхээ ой мэнчлэг дэвшүүлээ ш тийм ээ атар газар эзэмсэн. За Монголын газар трейлингийн түүхт 60 жилийн ой бол одоо энэ намар ургацаа хороогоод 11 сард ихэр товлогдлоо. За би бол одоо баян цогтын газар сайранд хамаг залуу наснаас өдий хүртэл 48 жил хоёр гүйцэтгэлээр зүтгэж байна. Тэгээ ер нь энэ атрынхаа аж ахуйг байгуулах энд ажиллаж байсан олон сайхан найз нөхөд минь одоо цэнхэрдэлгцээр харах тэр бүгд тэднэртээ бүгд тэдний минь хөргий миний
одоо баг залуу наснаасаа хамт одоо үерхэж нөхөрлөж ардын зэрэгт явж байсан нэг найз минь Улаанбаатарт байдгийн Жамин Сүрэнгэл миний багаас түүндээ би гоцолж бас мен төргийн урт удаа наслаараа аз жаргалтай яваа гэд тэр найзтайгаа олон жил уулзсангүй тэрнтэй нэг онцлоо. За тэгээд ямар сайн зургтаар дамжуулаа уулзлаа тийм ээ зэгэрлэгцээр. Тийм. За тэрнтэй мен төргчлээ. Миний баригадын хамт олон найз нөхд маань бүгд одоо зэгэрлэгцээр миний яриг сонсох тэд нартай аз жаргал сайн сайхан урт удаа наслахыг өрөөж бай. За за ихчмэн сайхан мэдлэг өргөж. За. Телевиз үзэж байгаа миний таньдаг болон ах дүүд нэр найз нөхөд ангийн болон ажлын хамт олон маань одоо бүгдээрэнд нь эрүүлэнг урт удаа наслахыг хүсээрэй. Та бүгд минь илгээрэй төрлөөрөө түмэн жаргалтай амьдраарай гэж хүсье. Усам молрын Онгохоте Ортасахан Херлемен Орсахатолон Толяганда Оран Хори Эше Хэрэлэм ярам орсахда хэнтэ олцэг зорсэм бол салях ярам